бид том болоод онгоцны нээсхийг жолохыг хүсдэг. Яагаад үгүй л би Супермен юм чинь. Би бүхнийг мэддэг, мундаг эрдэмтэй хүн болохыг хүсдэг. Тамчууд миний асуулт болгоно, хариулдаг бол мөн гоё. Би байшингийнхаа гадаа хөл бөмбөгийн том толготой болж найзуудтайгаа тоглоход мөрөөддөг. Би том болоод хөл бөмбөгийн амьдртай тамирчин болно. Би аав ээжтэй тусдаа их хорндоо хэрэгтэй хүн болохыг хүсдэг. Хүүхдийн төлөө заагаж хэлье. 6-р сарын 1-нд Сэнэ телевизээр уулзъя.